Сайн мэдсэн их мөзөгчтэй та бүхэнд орой мэдээ хүргэе, мэдээ танилцуулъя. MBC телевизийн ерөнхий редактор Батовт хэвлэл мэдээллийн тэргүүний ажилтнаа тэмдгээр шагнагдлаа. Өчигдөр Монгол Эрс зэргийн баярын өдөр тохиолоо. Шин зах барих ажил асуудал хэвээр байна. MBC телевиз Монгол тулгуутны 100 эрхэм нэвтрүүлгийг аль биесээр онцгой эрхтэйгээр цацна. Хууль бусаар спирт найруулан зарж үсэ итгэдэг баривчллаа. Цахилгаан менингитийн өвчнөөс урьдсан сэргийлэх сургалт боллоо. Эдгээр болоод бусад мэдээллүүдийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулна. Манай телевизийн ерөнхий редактор Пүрийн Батугтх сэтгүүл зүйн салбар үүсэн хөгжсөний 100 жилийн ягаар хэвлэл мэдээллийн тэргүүний ажилтнаа цол тэмдгээр шагнагдлаа. Сэтгүүл зүйн салбар үүсэн хөгжсөний 100 жилийн 3-р сарын 6-нд Улаанбаатар хотод зохион байгуулагдсан бөгөөд тус арга хэмжээнд Ус аймгаас сэтгүүлчдээ төлөөлөн 3 сэтгүүлч оролцоод ирлээ. Сэтгүүл зүйн салбар үүсэж хөгжсөний 100 жилийн 3-р сарын 6-нд тохиосон билээ. Тус он арга хэмжээнд манай аймгийн сэтгүүлчдийн төлөөлөл ахмад сэтгүүлч Норвор ахлуулсан 3 хүний бүрэлдэхүүнтэй баг оролцоод ирсэн бөгөөд манай телевизийн ерөнхий редактор Пүрийн Батогтх сэтгүүл зүйн салбар үүсэж хөгжсөний 100 жилийн ягаар хэвлэл мэдээллийн тэргүүний ажилтнаа цол тэмдгээр 8 хэвлэл мэдээллийн ажилтнаа 100 жилийн тэмдгээр шагнууллаа. Сая 3 сарын 6-нд Монгол улсад үндэсний сэтгүүл зүйн 100 жилийн оллоо. Энэ бол одоо Монголд тохиолдож байгаа 2 дахь удаагийн 100 жил юм байна. А хэвлэл мэдээллийн хувьд бол анхны ийм одоо том бай. А төр засагч анхаарсан нэр хүндтэй сайхан одоо арга хэмжээ болж өнгөрлөө. Энэ Монгол Улсын ерөнхийлөгч өөрийн биеэр орж иж үгэлсэн. Их хурлын дарга ерөнхий сайдын мэдлэгэрүүлсэн. Баярын хурлд одоо бид усаас очсон 3 төлөөлөгч өөртөө биеэр суусан. За тэдний нэг манай MBC телевизийн редактор Бүрийн Батогтх. Энэ үеэр хэвлэл мэдээллийн тэргүүний ажилтна цол тэмдэг шагнагдсан. Ажлын шаардлагаар яаралтай буцхуулсан учраас шагналыг одоо яхан хоцорч ирээд өнөөдөр гардууж өгч байгаа маа. Ингээд батдагдхтаа энэ дээр та 780 дахь хүн юм байна. Монгол сэтгүүлч эвлээс хөрөлтж байгаа хэвлэл мэдээллийн тэргүүний ажилтны Монголын хэвлэл мэдээлэл сэтгүүл зүйд оруулсан хувь нэмрийг нь үнэлж Монголын сэтгүүлч эвлийн ерөнхийлөгчийн 2013 оны 3-р сарын 1-ний өдрийн 05 тооц шийдвэрээр хэвлэл мэдээллийн тэргүүний ажилтнаа цол тэмдгээр шагнаа. Монголын сэтгүүлч эвлийн ерөнхийлөгч Галаар Эд гэжээ 3 сарын 4-ний өдрийн хиуутай юм байна. Бүрийн Батогтх нь хэвлэл мэдээллийн салбарт 10 гаруй жил ажилласан бөгөөд FM радио, сонин телевиз гээд хэвлэл мэдээллийн бүхий л салбарт ажиллаж байсан туршлагатай сэтгүүлч юм а. Мөн телевизийн салбарт зураглаач, график дизайнер, сэтгүүлч зэрэг телевизийн салбарын олон төрлийн ажлыг хийж сурсан ажилтан бөгөөд түүний хэвлэл мэдээллийн салбарт оруулсан хуй нэмрийг нь үнэлэн Монголын сэтгүүлчдийн холбооноос хэвлэл мэдээллийн тэргүүний ажилтан цол тэмдгээр шагнаж урамшууллаа. За ингээд сэтгүүлчдийн байгууллагын үүсэж хөгжсөний 100 жилийн ойгоор бас ингээд Монгол Улсын хэвлэл мэдээллийн тэргүүний ажилтан гэдэг цол хүртлээ. Ингээд баярлж байна. Хэвлэл мэдээллийн салбарт 10 жил ажиллаж байна. За FM радио, тэгээд сонин телевиз гэсэн одоо бүхэл салбарт нь шахуу ажиллаж байна. Ингээд энэ бол одоо ахмад сэтгүүлчдийн даач гавья. Дээрээс нь одоо ажиллаж байгаа телевизийн маань бас буян гэж бодож байна. Ингээд та бүхний бас хов нэмрийн чангалд байгаа шүү гэж хэлмээр байна. Ингээд нийт сэтгүүлчдэд 100 жилийн мэндийг дахин хүргээд эрүүлэн сайн сайхан ажлын өндөр амжилтыг хүсэн ерөөё. Сэтгүүлчийн 100 жилийн ой бол одоо бас энэ сэтгүүлчийн хувьд шинэ гараа болж байна гэж ингэж ярьж байна. Саяхан өдрийн сонин дээр 4 одоо их ноцтой нийтл гарсан сэтгүүлч тандж. Тэр дотроос нэг юу байгаа Монголын сэтгүүл зүй бол Монгол Улсын хөгжлийг бүр хоошин чангаах хэмжээнд төрсөн гэсэн нэг тийм нийтл ам. Тэр нийтлийн хамгийн гол юу асуудал нь юу байсан бэ гэхээр сэтгүүлчдийн мэдлэг чадвар маш сул байна. Маш доороо байна. Тэгээд одоо ерөөсөй хүний амар юм хийдэг өөрчлөлтийн толгой гаргаж ажиллах асуудал их сул байна гэдгийг их онцлж байсан бичсэн байлаа. Тэгээд энэ нийтлүүдийг та нар олж уншаач гэж онцлж бас захах байна. Ер нь яг юм ишгүй бол бид нар яг болсон үйл явдлыг шуурхан мэдээлж байгаа төр ард түмний хооронд гүйр болж байгаа мэдээж тодорхой үүрэг зорилго маань тэр. Тийм учраас одоо бас нэлээд өөрсдөө шүүмжилтэй хандах. Өөрсдөө би айл хаана явж байна гэдгийг бодож цэгнэж өөрийгөө хөвжүүлсээр асуух анхаарах цаг болж гэсэн юм л одоо та бүхэнд онцлон захих байна да. Манай аймгийн сэтгүүлчдийн холбоон сэтгүүл зүйн салбарын 100 жилийн хүрээнд энэ оныг дуустал үйл ажиллагааг зохион байгуулахар төлөвлөсөн байна.
тухайлбал 5 дугаар сарын 3-нд тохиох хэвлэлийн эрхчлөлийн өдөр сэтгэл зүйн салбар үүсэж өгдсөн 100 жилийн өх тэмдэглэлийн өнгөрүүлэх бөгөөд энэ ондоо багтаж Ус аймгийн харьяат сэтгүүлч мэрэгжилтэй бүх хүмүүсийг багтаасан номгорохоор бэлтгэл ажиллагаа хангаад явж байгаа зэрэг олон олон ажлыг төлөвлөсөн байна. Дараагийн мэдээг танилцуулъя. 3 дугаар сарын 18 буюу бидний хилж зайлснаар цэргийн баяр өшөгдөр тохиолоо. Хэдийгээр цэргийн химийн тодтогч энэ бол яа харахгүй эрчүүдийн баяр үлээ. Энэхүү баярын хүрээнд мөн зэвсэгт хүчин үүсэн байгуулагдсны 92 жилийн ам баярын хүрээнд аймгийн цэргийн штабаас олон төрлийн тэмцээн уралдааныг өнгөрөх 7 өнөг зохион байгуулж, за баярын өдөр маршал Цэдэн Балдаргын хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. Одоогоос 10 жилийн өмнө буюу 2003 онд батлсан нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуульд жил бүрийн 3 дугаар сарын 18-ныг зэвсэгт хүчний өдөр болон тэмдэглэхээр хуульчилсан бөгөөд 3 жилийн өмнө үг өдрийг Монгол цэргийн өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлэх болсон байна. Хэдийгээр энэ цагт хүн бүр цэрэгт явад байдаггүйч эрхэн бүр сэтгэл зүрхэндээ эх орнот ээж цаг нь ирэхэд амьдралаа зориулж чадах халуун сэтгэл татан зоригтой цэрэг ирсвэлээ. Иймээс энэ өдрийг Монгол эрчүүдийн баяр гэж хэлж болох юм а. Энэ өдрийн хүрээнд аймгийн цэргийн штабаас хүчний байгууллагуудын дунд сагсан бөмбөг, гар бөмбөг, теннис, марш тактик, цогцлбор 2 дугаар сургуультай хамтран ааха тэмцээн зохион байгуулснаас гадна өчигдөр өглөө маршал Цэдэн Балдаргын хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. Монгол улс зэвсэгч үүсэн байгуулагдсан 90 жилийн Монгол цэргийн баяр өдрийг тохиолдуулна бол цэргийн штабаас цус төлгөөний дагуу бол хөүлгчний болгох дунд бол сагс болиулын тэмцээн, теннисний тэмцээн мөн зургуулын хүүхдүүдийн дунд бол ааха тэмцээнийг зохион байгуулсан. Мөн 15-нд одоо гол тэмцээн болох маш тактикийн тэмцээнийг бол зохион байгуулж явуулсан. Энд бол 6 байгууллагын багт амьсгалд оролцож хурдвч хасамга зөрн өрсөлцөө. За мөн үргэлжлэл болгож энэ өдөр 18-ны өдөр 2 өдрөө маршал Сэдэн Балын хөшөөнд бол цэцэг өргөх үйл ажиллагаа өглөө 10 цагт болсон. Тэгээд нийт манай аймагт бол одоо дайнд оролцсон 13 ахмадтай очин байгаа. Энэс бол Улаангомд бол 14 ахмадтай очин байгаа. Бусад нь бол хөдөө сумууд бол өстөөж амьдарч байна. Мөн засгийн газар ерөнхийлөгч засгийн газрын зүгээс бол ахмадтайшд бол бас нэг дэмжлэг нэг удаагийн дэмжлэг үзүүлэх үднэс бол нийт ахмадтайшд бол орон сууцны дэмжлэг зүйлсэн байгаа. Тэгэл манай аймагаас бол үндсэндээ бол 4 хүн аавг байх бусад нь бол дэмжлэг автсан байгаа. Монгол цэргийн баяр өдөр тохиолдуулаад усынхаа нийт эрчүүд болон ахмадтайчд цэргийн алуу хаасан хаах гэж байгаа нийт эрчүүдтэй Монгол цэргийн баяр өдрийн мэндийг хүргээд эрүүлэн хас жаргал хамгийн сайнхныг хүсэрэе. Манай аймагт эх орныхоо төлөө айн бие амьдралаа зориулан дайтаж явсан 13 ахмад дайчин байдаг бөгөөд үүнээс 4 нь Улаангом ботна амьдарч байна. Эх орныхоо төлөө өөрсдийн бие, сэтгэл, залуу халуун насаа зориулж явсан ахмад дайчтай төр засгаас байраар хангах бодлого баримталж тэдний амьдралд дэмжлэг үзүүлж байгаа бөгөөд манай аймагт амьдарч буй 13 ахмад дайчны 9 ахмад дайчин хамрагдсан байдаг юм байна. MBC News мэдээллийн хөтөлбөрийг сонгоод үзэж байгаа үзэгч танд баярлалаа. Дараагийн мэдээг танилцуулъя. Өнөөдөр өглөө аймгийн засаг дарга Цэнцүрэн ажлын хэсгийн хамтар шин зах барих ажлын хүрээнд хуучин барааны захын дээд хэсгийн газартаа танилцаж, за зах дээр бизнес эрхлэгч иргэдтэй уулзсан байна. 8 эрхлэгчдийн хилж буугаар засаг дарга тус шин захыг захын урд хэсэгт орших цагаан байрыг нурааж барих сандыг дэвшүүллээ гэсэн мэдээллийг бидэнд өглөө. За мөн захын урд хэсгээр 8 эрхлэгчдийн иргэд тус сандыг хүлээн зөвшөөрөхгүй байгаагаа ч мөн хэлсэн юм. За нэгч хүний эрх ашиг хүн төхөөр өөр шин газар шин захыг барих нь зөвөө гэдгийг ч мөн хэлж байлаа. Ингээд зах дээр 8 эрхэлдэг хэсэг иргэдийн ярилцлагыг тайлбаргүйгээр үзэгч та бүхэнд хүргэе. Зөвлөд засаг даргаас томын газрын хүмүүстэйгээ ирээд та нартай уулзсан явсан байна. Тэр юу ярьж байгаа юм бэ? Гэвь манай энэ хэсгийн нураанал гэж ярьж байна л та. Угн бол энэ арт хэсгийн нураанаа гэдээ арын хүмүүс биднээс гарын хэсгээ аваад нураалахгүй гэдээ ингээд тэнцэл явуулаад исэн байхгүй юу? Тэгэл бид нар заах арын хүмүүстэй нэгдэл адилхан нураахгүйгээ явж исэн. А тэр хүмүүсийн зарим нэгэн бэр би шаврандаа дарагдаж өгөн гэж хэлж исэн. А тэгээ цэнцэрэнд өргөх хэч гарч исэн. Тэнд бидний нэрчсэн ч явуулж байгаа. Тэгээд тэр хүмүүс ингээд тэмцлээ явуулаад исэн чинь цэнцэрэнд хэрэгтэй нимад дарагт хэрэгтэй хүмүүс нийлээд тэр хүмүүсийг бодоод одоо бид нар л удаарч байгаа юм байна. Тэгээд дараад одоо эндээс эхлээд ингээд комиссийн нэг нэ комисс яхан мөн нэртэй байж болно. Гэхдээ орчимд хэрэгтэй л ураан нэг гэж би боддог. Бид нар бол шууд аваа хайна. Уг контейнерууд бол хамаахан контейнер өргөд аваачаа ичин. Өнөөдөр хоогийн жолооч өвж ийн. Бидний амьдрал тэмүр цэнгэн бид банкнд өртөө. Багдгаа мөнгө төлж ийн.
Тэгэхэд энэ байрлагыг чинь дулаахан саяар үнэлдэг. Бид дулаан сая төгрөгийн хөрөнгө оруулсан байна уу? 5 сая төгрөгийн хөрөнгө оруулсан. Цэнцэрэнд хөтөл заах. Бид энийгээрээ бид тэр татцсан их бараагаан багтаагаа зарад явж байгаа. А цэнцэрийн хөрөө бол их юм ярьж байна. Одоо ном автын биш гэж хэлж байна. Автын чиний хувь хүнээс эхэлдэг гэж би ойлгодог. Би автын биш бол миний өрх хүүхэд надаас асан хүүхэд. Нам аргасны яаж аа? Миний яаж 10 20 бид нар бас хүн биш юм байна. Цэнцэрэн гол өнөөдрөөс дэндүү. Нам намын бодлогоч энэ газар нэмэн ардчилсан нам бид ардчилсан намыг дэмжээ гаргалуу. Тэгэд одоо эсвэл бид нар яргээд ингэ жийж. Жийхтэй хэл амгаа хүмүүсийн жийгээд хэл амтай хүмүүсийн урах чинь. Тэр нь нуруулгахгүй явж исэн хүмүүс сайн бол энэ дээр оо нуруулгана ганц чиний их ашиг. Энд ганц миний хайгаа мó 10 кант дэлгүүр 20 кантнер байна. Тэр чин цан хэдэн хүн байх юм. 30 гаруй юмны чин хоёроор үжил зөвхөн авга залуу ирэхэд 60 болно. Ерх хөхт цаашин залуу юм 3 400 мянган хүний амьдрал явж байгаа үсттэй. Сенсорын дарга ёстой босохгүй байна. Ардчил үнэхээр утаа алдчихин. Хэцэг нэг хүний талд урж ийнэ гэж би бодож байна. Хэл амгаа хүмүүсийн тэг болохгүй шүү дээ. Одоо ер нь хаан гаруудыг бодталтаа байна. Гэхдээ заавал чи бидний газар хүндэх юм алуутай юм. Өөр газар учраас барьж болно шүү дээ. Нисэх байна. Тэр ширчингийн зах гэдэг өгт хүн хэрэгэлдгүй зах. Энэ зах энэ бүтэ захын алтат газар байна. Оо тэдний чи өгөхгүй гэсэн гинэ. Тэгэхээр бид нар өгнө гэж хэлээгүй шүү дээ. Өгнө гэж хэлсэн хүн байгуул зах дээрээс аваад ирэх хэрэгтэй. Тэр өгнө гэсэн хүнийхээ газар авал та. Би өгмөөргүй байна. Энэ захыг болжмлээ ингэмээр байна. Шинэ газар барьмаар байна. А күнсээ захын арт талаар бас зах арчгаар газар байгаа ахгүй юу? Тэнд нь барьмаар байна. Заавал ингэж арт тэмний одоо төр засгаас юу ч нэхгүйхээр өөрийнхөө бор зүшгээр ингээд барьж авсан дэлгүүрийн заавал татан буулгаж, нурааж, тэгж одоо хүний хохирох шаардахгүй штэ. Юу шинээр юм хийх гэж байгаа бол хув хүнч бай, алгын газар ч бай, ямар ба нэг юмэрэг хохирохгүйгээр шинээр байраад, шинэ газар байраад зах барьчвал арай таатай болов гэж би бодож байгаа. Тэр гарсан бол засаг захиргаа гэдэг чинь энэ артмнаас сунгагдаад өөртөө санал аваад ингээд артмныхаа биднэрийн амьдралыг дээшлүүлж өгөөч гэж хийдэд энэ хүмүүсийг гаргасан байх. Тэрнээс биш та нар дураараа биднэрийг боомл гэж гаргаагүй байх. Тийм учраас энэ артмн тэр хүмүүсээ татан болгох хэрэгтэй. Өөрийнхөө их ашгийн төлөө явдаг ганц хоёр хүнийг тэнд суулгаж явах шаардлага байхгүй шүү дээ. Жишээ нь халдзаа тэр Ганбаатар хоёр эрх Кингс мэлэн нэг Нимагур 3 хүн гүний эрх ашигын төлөө 200 300 хүний эрх ашигыг мэдлж болохгүй шүү дээ. Ер нь устгаж болохгүй шүү дээ. Тэр 3 хүн яах гэж даавал энд барих гээд таны задгаа талбай манад бариад өгөөч гэсэн талбай байсаар байхад болохгүй гэсэн тэр чинь цэвэр ус, бохир усанда бүгд толгохтод бэлэн хажууд нь 50 метрийн хэмжээтэй газар нь задгаа аль аль бол хаашаа бол хаашаа хаалга нээлттэй байж хат тэрийг хаалга байхгүй гэсэн худлаа ярьсан явж юм Ганбаатарч гэсэн худлаа энэ тэг бол энд нээлттэй хаалга хаваг юм машин багтахгүй загсаад ороод ирсэн машинууд нь багтахгүй байгаа шүү дээ. Тэгвэл хоёр хуваагдах юм бол тэр машин чинь хоёр тал хуваагдаад харин ч төлөөтэй болоо явах юм даа. Энэ чинь Ганбаатарын өөрийнх нь хувийн нэр ташиг л хөөцөлч юм шүү дээ. Тэр хүмүүсийг огцруулах хэрэгтэй. Тим хэрэггүй дарга нар бид нарт хэрэггүй шүү дээ. Та нар өөртөө тэмцэх хэрэгтэй шүү дээ. Тим бол та нар хэрэггүй. Бид нар ийм дарга бид нарт хүртээлгүй. Та нар шийдчихэд ард түмний нэг чинь шийдчихэж хаана байрлахыг шийдэх ёстой болохоос биш. Дарга нар шийдгүм гэдгэлт та нар гаргах шүү дээ. Ер нь тийм шүү дээ. Ингэж байна. Одоо тэр засаг дарга нь нэг хүн баяж, бусд нь ямар ч хүртэлгүй та нар бол хуган дээр хай гэдгийгээд яриад явж байгаа чинь та нарт таалагч чинь. Жишээ нь та нар бодлоо та. Та нарыг нухаш шиг үзэж байгаа үст. Тэгвэл тэр чинь өөрөө хүн биш. Зөвхөн өөрийнхөө эрх ашигын төлөө ингэж улаар нь тэмцэж ингэж яваа хүн бол дарагч биш. Тэр бол өөрөө хог. Тийм учраас та нар өөрийнхөө эрх ашигаа хамгаал. Заавал энэ Нимагийн газар дээр барих ямар шаардлага байна? Энэ хүнсний захын арт тал дээр зах барьчихдаг газар байгаа байхгүй юу? Ямар ч хүний хөрөнгө дэлгүүр нурахгүйгээр барьчих газар байгаа байхгүй юу? Шинэ газар барьсан дээр штэ. Заавал Нимагийн газар дээр барьдаг нь ямар учиртай юм гэдэг нь сонирн байгаа. Шинэ зах бариул та нарад энд дэх үйл ажиллагааг явуулах уу, тийшээ орох уу? Ямар сонголт ингэж байгаа байхгүй юу? Сая өөрөө болохоор байна штэ, тий? Та нарын энэ муухад иргэд дэлгүүрээр хэн ч орохгүй. Аа, шинэ зах руу орно гэж хэлж байгаа байхгүй юу? Та нар дампуур тэгсэн. Та нарын их муухай юм руу чинь хэн орох юм? Та нар бол дампуур гэж байгаа байхгүй тэгж хүн хэлэх бас тэгээд заавал энэ хувийн хэвлэлтэй байх ямар алба байгаа энэ газар дээр өөр шин газар барилт энийг заавал энд байх шаардлага байхгүй шүү дээ. Өчнөө амтны 20 жил зогсон гөрн нураага барина гэдэг чинь бидний бас хэцүү байгаа үст дээ. Та нарын муухай мөрөө чинь кэн орох юм. Кэн ч болохгүй та нар дампуурна гэж байгаа байхгүй тийм загсарга байх уу энэ тийм үг хэлдэг ер нь арт юмнаа бидний угаас сунгаж гаргасан шүү дээ. Тэнцэр даргаыг тэгт өөдөөс бидний өөдөөс тийм л юм хэлж байгаа бид нар энэ дарга загс дарга бол баг та нар арт юм нь биш. Биш та нарт битүүр энэ цэнгэр энэ битүүрлэх хэрэгс та нарт юм биш ээ.
Таа чи дадан хүн байгаа. Тэр дадан хүн дээр зах дээр байр гисэн зөвшөөрлийг би бас өгсөн. Нэрээ би бичсэн би. Зах дээр байр гид би өгсөн. Чи одоо өнөөдөр өөрийнхөө гэлүрийг би нураалгаал зогсгэн. Нураалх гэд нураага хайчин өө. Та нарын их муухай юм чи кен урд юм гэж цэнцүүр нараа. Тэр ингэж нураагаад энэ дэр байрна гэсэн шийдвэр гаруул та нөхөд яах. Нэг хүмүүсийн амьдралыг л дуусгах гэж байгаа. Тэгээд их бас энэ шийдч өгөхөл айлгүй. Хохирлгоо энэ өч хохирлгоо болохгүй бас тэнийг асуудал бас болохгүй байхгүй юм чи. Дулаан сая дулаан сая. Тэр 70% юм уу? Тэр хаашаа тий. Одоо бид нар өдөрт банкны сард хэдэн үр хийлгэж байгаа. Тэр 5 сая чи бид нар юу хийх юм бэ нөө? Бидний одоо одоо миний дөрөв контейнер тэнд юу хийж дөрөв газар бид нар яг тодорхой хэмжээний хүнд хөслөө зогсаагаад ингээд дөрөв газар ажиллаж байна. Дөрөв газар ажиллаад бид усны уулгаар тодорхой хэмжээний банкны мөнгө төлж байна. Тэр бид нар тэр 5 сая чи хэдэн сар хуваач хийх юм. Тэгэхээр бид энэ энэ царин дотор яриад бид ашиглалтанд оруулчих уу. Тэр бас комиссионыг оруулахгүй гэж байгаа. Комиссионыг оруулахгүй бас комиссионыг нэт оруулах юм шаардлага байгаа. Би бол тэгж л үчин. За тэгэхээр 3 тэрбумын одоо хөрөнгө оруулалтаар Ус аймагт авто баригдах ёстой шин захын одоо хаан барих вэ гэдэг одоо газрын байшлын тухай асуудал өнөөдөр хүртэл асуудал хэвээр байна. Тэгэхээр одоогоос бас одоо 21 оны өмнө шиг санаж байна. 21 оны өмнө бол одоо шин захыг барих ажлын одоо төр хороо байгуулагдаад одоо хуучин одоо барааны захын дээд хэсэгт барина гэсэн шийдвэр гаргасан. За өнөөдөр өглөө засаг дарга Цэнцэрэнгой одоо дагалт дах хүмүүсийн хажуугаар хүмүүсийнхээ хамтаар одоо зах дээр ирж барааны зах дээр хүмүүстээс уулзаж энэ газрыг судалж үзсэн байна. Тэгэхээр харамсалтай нь бол одоо энэ дээр 8 хийж байгаа одоо иргэд маань маш их гомдолтой байгаа юм байна. Тэгээд энэ асуудал бол өнөөдөр асуудал хэврээ үлдсэн байна. Засаг даргын тамийн газраас өнөөдөр шин захыг барихаар төлөвлөсөн газартаа танилцахаас гадна 8-чтай уулзна гэдэг мэдээллийг манай телевизэд өгөөгүй бөгөөд за иргэдийн мэдээллээр биднийг очиход засаг даргын тамийн газрын ажлын хэсэг явчихсан байсан бөгөөд бид тодруулга мэдээллийг засаг даргаас авахыг хүссэн боловч засаг дарга Цэнцүрэн хуралтай байсан болно. Бид энэ талаарх мэдээллийг иргэн сурвалжлах болно. Дараагийн мэдээг танилцуулъя. Үзэгч олонд ухаарлыг өгдөг Монгол тулхтны 100 эрхэм нэвтрүүлгийг MBC телевиз албан ёсны онцгой эрхтэйгээр цацгаар боллоо. Үзэгч та бүхэн баасан гараг бүрийн 21 цагаас Монгол тулхтны 100 эрхэм нэвтрүүлгийг хүлээн авч үзэх боломжтой боллоо. Монгол тулхтны 100 эрхэм нэвтрүүлэг үзэгчдийн оюуны шүүхэд очиод 2 оныг үзлээ. Рекламны штор, клип хийдэг, эрэлхийлсэн кино хийдэг Хиоро Entertainment-ийн залууран бүтээлчид хөтлөгч Анута хамтран хийж буй нэвтрүүлэг юм а. Энэхүү нэвтрүүлгийн үзэгчдэд амьдралын ухаарлыг өгдгөөрөө онцлог нэвтрүүлэг бөгөөд MBC телевиз уран бүтээлчид Монгол тулхтны 100 эрхэм нэвтрүүлгийг Улс нутгийн зөө олонд албан ёсны онцгой эрхтэйгээр баасан гараг бүрийн 21 цагаас хүрэхээр боллоо. Францын эрхэмлэгч Жак Ширакас өгсөн цом байгаа. Уг нь бол Оо тийм үү? Бидгээ тавгийн дээр хийцэн. А за тэгэхээр MBC телевиз маань ерөн сүүлийн үеүүдэд бас нэвтрүүлгийн бодлогонд нөлөөд өөрчлөлт оруулахыг хичээж байна. Шинэлэг мэдээлэл нэвтрүүлэг гэдгийг одоо үзэгчтэй барихыг одоо хүсэж байна. За мөн одоо Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулдаг томоохон entertainment institute одоо production-уудтай бас одоо хамт ажиллагааны одоо гэрээнүүдийг байгуулж байна. Үүний одоо нэг жишээ бол за та бүхний сайн мэдэх Hero Entertainment-ийн одоо бүтээл Монгол тулхтны 100 эрхэм гэж нэвтрүүлэг та бүхний одоо сонирт бол хүрдэг шүү дээ. Монголын олон телевизүүдээр энэ нэвтрүүлэг маань гардаг. Тэгэхээр энэ тооноос эхлээд MBC телевизийн эфирээр Монгол тулхтны 100 эрхэм нэвтрүүлэг маань албан ёсны онцгой эрхтэйгээр одоо та бүхэнд одоо хүрэх гэж байгаа да бид одоо баяртай байна. Монгол улсын хэмжээнд одоо Монгол тулхтны 100 эрхэм нэвтрүүлэг одоо телевиз эфирээр яг тэр цацагдах тэр цаг мөчтөө яг хамт одоо MBC телевизийн эфирээр Монгол тулхтны 100 эрхэм нэвтрүүлэг ингэж цацагдах нь тэгэхээр MBC телевизийн одоо үзэгчид бол Монгол тулхтны 100 эрхэм нэвтрүүлгийг одоо шин гасан дугаар болгоныг яг тухайн цаг мөчтөнд нь ингэж хүлээж авахын бүрэн боломжтой болжээ. За тэгээд шин нэвтрүүлэг гарах хүртэл бид энэхүү Монгол тулхтны 100 эрхэм нэвтрүүлгийн одоо фондонд хадгалагдаж байгаа одоо нэвтрүүлгүүдээс одоо та бүхэн 7 өнөг бүрийн баасан гарагийн үдшиг та бүхэнд хүрэхээр болж байна. За тэгэхээр энэ 7 өнгийн баасан гарагийн 21 цагаас та бүхэн Монгол улсын Гавьяат тамирчин
За Японы сумогийн мэрэгжлийн хаврга за шишүүр давуу дурчин тухай нэвтрүүлгийг бид фондоос гаргах болно. За энэ дараа ингээд дараад дарааллаад фонд нь байгаа их сайхан нэвтрүүлгүүдийг одоо хөрвж явах болно. За ерөнхийдөө бол мэдээж үнэн үтсэн ч үзэгч бол зөндөл байдаг бах. Гэхдээ яагаад би одоо энэ нэвтрүүлгийг онцгэлж одоо онцох хэрэгтэйгээр үзэж та хүндээ хөрөхийг одоо хүсэж мөрөөдсөн бэ гэхлээр энэ нэвтрүүлэгт орсон хүн болгон Монгол орны тухай, Монгол хүний тухай үнэхээр тийм өөрийнх бодол сэтгэдэг зүйлийг хүн болно гэж мэдрэл ухаарл хайрлахаар ингэж гайхамшигтайгаар хэлж одоо ирсэн байдаг. Энэ нэвтрүүлгийг дахин дахин бүр онцгой шимтэн үзэж ухаарл бас амьдралдаа тодорхой хэмжээний мөрлөг болгож аваасаа гэж ингэж би хүссэн учраас энэ нэвтрүүлгийг бас онцгой хэрэгтэйгээр бид одоо худалдаж авч ийн гэж ингэж ойлгож олон худалдаж авч ийн онцгой хэрэгтэйгээр ингэж гаргаж байгаа юм аа. За бас ташрамд бас үзэгчтэй бас нэг мэдээлэл одоо задлахад за Hero Entertainment байна тавхан санджуугаах боловсрол сувагт телевизээр ганган төгс гэж уран сайхны киноны одоо уран бүтээчдийг шалруулах томоохон цуврал одоо шоу нэвтрүүлгүүдийг явуулж ирсэн санджуугаах. За тэгэхээр энэ жилийн энэ 100 ганган төгс уран сайхны киноны зураг авалт эхлэж байгаа. Тэгэхээр ганган төгс гэж тэр шилийн сайн аяр маань манай Ус аймгийн хүн байсан байна. Одоо баяд ястай ийм хүн байсан байна. Бас бахархч одоо суулаа. Тэгэхээр киноны зураг авалт эхлэлийг бол Ус аймгаас одоо энэ зун зураг авалт одоо эхэлнэ. Энэхүү зураг авалтанд бас ийм би сэтгэлиз маань бас Ус аймагт их зураг авалтын одоо зохион байгуулалтыг бас хийх томоохон үүрэгтэй ингэж оролцож байгаа даа бас их баяртай байна. Монгол тулхтны 100 эрхэм нэвтрүүлэг үр дүнд байгаагүй бусад хүн хийж чадахгүй нэвтрүүлэг болсон гэхгүй ч ямар ч байсан хэсэг уран бүтээлчийн эрэл эгэрлийн нэгэн өнцөг байсан гэдгийг нэвтрүүлгийн санаачлагчид хэлж байгаа юм а. Үзэгчид та бүхэн өдий хүртэл хийгдсэн Монгол тулхтны 100 эрхэм нэвтрүүлгийн бүх дугаарыг мөн шинээр хийгдэх дугааруудыг баасан гараг бүрийн 21 цагаас манад дэлгэцээр ухаарлыг олж оюунаа цэнгүүлэн эрхэм хүний энгийн хэрнээ агуу хөрөнгөлийг хүлээн авч үзээрэй. Тэгээд тэр үед Яг намайг ирэхэд бол хятадын циркийн манай дээр тоглосон байлээ. Тэнд бол шаажи хоо гэдэг нэг хүүхэн нугараач ирсэн. Дараагийн мэдээг танилцуулъя. Нэг үеиг бодвол хууль бусаар архи найруулан зардаг байсан үйл ажиллагаа талсан зогсоогцсон. За сүүлийн үед мэрсэр ийм үйл ажиллагаа явуулдаг иргэд баригдаж байна. За өчигдөр гихтэл 10 дугаар багийн иргэд иргэн гээ гихчин гэрээрээ спиртээр архи найруулан зарж байгаад баригдлаа. 10 дугаар багт амьдардаг гээ гихч нь гэрээр спирт найруулан зарж байгаад баригдаж баривчлагдлаа. За иргэн гээ хэлэхдээ одоогоос хэд хоногийн өмнө зах дээрээс ховд аймгийн хүмүүсээс 5 литр спирт худалдан авсан гэж мэдвэллээ. Хитэнэс спирт найруулж зарж эхэлсэн байдаг. Саяхан өнөөдөр зах дээр явсан 5 литр зэрэг хүрээдсэн. Уг нь би төвцтэй дэлгүртэй байхдаа архи бүнтж байгаа зардаг байсан. Тэгээ би эмчлэгэнд явж байгаа сая 2 сард ирсэн. Тэгээ дэлгүүрээс ажиллаж чаддгүй. Тэгээд хүнээсээ 5 литр спирт аваад ирлээ. Зүгээр хоо хүнээс авчих юм уу? Захтар. Захтараас хоо хүнээс аваад ирлээ. Манай нөхөр аваад ирсэн. Тэгээ би тэрийг найруулж зарыг. Ахсын зарч амжаагүй лээс. 1 литр спиртийг хитэн төгрөгөөр авах. 5000-аар авсан гэсэн. 5 литр 25000. Тий. 1 литр спиртнээс шинэ шил арх гардаг. Нэг шил архийн хитэр зардаг юм. Нэг шил арх ингээд найруулаад савлаагүй учраас 1000-аар зарчсан. 6 толлол. Орчмлахын 2000 төгрөг. Шигтэй юм бит. Яг хөтө би өөр имлэгэнд авсан болохоор өөр хийж ажил хийж чаддгүй. Тэрний зүрэхэр юм тан авч байл гэж бодсон. Хэрвээ энэ спирт хортой байгаа ч юм аар тэргэдд одоо эрүүл мэндийн Азийн чон шиг тийм хэрэг гарах үежрэн бодож байсан. Бас бодож байсаа тэгтээ. Манай нөхөр авчраа би найруулчихсан ч үдсэн юм аа. Түгрэн гэдэг шиг. Тэгсэн. Угаас авчраа тавьсан байсан байл над хэлэхгүйгээр анга. Тэгээ анга юмсан төрсэн хитэ хөт. Ганц хөвгттэй ажилтдаг одоо ажил гарах гэдэг нэг төр юмд ажилтдаг геологийн хайгуулт ажилтдаг дөрөв сараас ажиллана гэл. Та нөхртөө бол ажил эрхэлдэг. Би өөрөө ажил эрхэлдэг. Тий. Нөхөр бас төр ажиллаж байгаа сайн ирсэн яг. Амьдрал дээр гайгүй. Гэхдээ амьдрал бас хэцүү байна. Би өөрөө зөвхөн групп нийт нөхөр хорил нэртэх. Хитэнэс танах спирт найруул зарч. Өө мэй сайхнас. Одоо аа. Өдөөлөн жин нахтан. Ханас спирт авсан. Өө зөвхөн авсан. Хинээс авах уу? Аа.
эсвэл таан зардгийн зах дээр? Өөр зах дээр хөвдөн хүмүүс гэсэн бах эсвэртэй юм шивсэн авсан. Та одоо яг очвол нэг тэнд зарж гэнэ гэж заагаад өгч байгаа. Өөрөөр хэлбэл машинтай авсан хүмүүс явдгийн хүмүүсээс би авсан. Явлын хүмүүсээс наа. Тий. Нийт литр спиртийг хитээр аваад хитээр 5000 төгрөөр авсан би. Хичнээн л одоо шил арих гарахгүй гэшний төрөний ашигтай байдгийн билээ. Аа. Шилний төрөний ашигтай байх. Гүй ахын шүү яадгэн аага би харуулчтай. Тэгэд би нийт зүс цараад байна. Юу яадгэн. Нэг Аа юу тоо. Спиртнес хитэн шил арих гарах уу? Нийт зүс 8 шил арих гарт. 3000 төгрөний ашигтай гэсэн үг тий. 2500 төгрөний ашигтай. Энэ Азийн чон шиг хэрэг гарах үедээ хүн одоо хортох үед гэж юм бодож байсан. Гүг. Тийм гарахгүй хоо гэдэг. Ажил эрхэлдэг үү? Эрхэлдэг үү? Ахна ажил. Өөрийн төрний орлоготой ярина. Өрлөг байхгүй. Яаж амьдрал залгуулах вэ? Одоо ингээд залгуулах гэсэн болох болохдоо яах вэ? Гэрт нь ил байсан 8 литр спиртийг хураан авлаа. За 1 литр спиртийг 5000 төгрөгөөр худалдан авдаг бөгөөд 1 литр спиртнээс 7-оос 8 шил арих гарддаг. За нийтдээ 1 литр спиртнээс 2000-аас 3000 төгрөгийн ашиг олдог гэж хэллээ. За ийм мэдчил нь хууль бусаар гэрээр арих спирт найруулна, арих болгон зардаг иргэдийн үйл ажиллагааг талсан зогсоохын тулд иргэдийн мэдээлэл чухал байгааг албаны хүн хэлж байна. За цагдаагийн байгууллагаас энэ хууль бус арих зөвтрүүлэхэд худалдаж орлуулдаг энэ үйл ажиллагаатай тэмцэл явуулж хяналт тавьж байгаа. За ингээд энэ ажиллагааны явцд бас хууль бусаар спирт худалдан авч буурлуулдаг, арх найруулж зардаг ийм асуудал бас мэрсэр гарч энэ зөрчилд бас давтагдаж гарсаар байна. Тэгэхээр бас иргэд энэ төрлийн спирт найруулж зарсны арх зөвтрүүлэх үндэг худалдан авахгүй бах. Эрүүл мэндэд хохирохгүй бах. За ихрээ энэ одоо төрлийн зөрчил дутагдал гарч байгаа мэдсэн бол энэ цагдаагийн байгууллагын жижигүрийн албанд мэдэгдэж нэг хүмүүст хөл засна хариуцлах тооцолж байх талаар иргэдтэй бас уриалж анхаарал сэрэмжлүүлж байна. За энэ мэдээж энэ хууль бусаар спирт худалдан борлуулахын асуудал бол ерөөсөө ямар нэгэн байдлаар хуулиар хоригдсон энэ асуудал байдаг учраас эрүүл мэндийн хувьдш төр стандартын шаардлага хангасан асуудлын хөвдөж төр хууль журмын хүрээнд ч гэсэн тэр энэ хууль спирт найруул зархын асуудал маань хууль ус байдаг учраас иргэд энэ төрлийн мэдээллийг бас цагдаагийн байгууллагад өгч хамтран ажиллах байх гэж итгэж байгаа. Цаашдаа иймэрхүү байдлаар гэрээ спирт найруулан зарж буй иргэдийг талсан зогсоох, хуулийн хариуцлага хүлээлгэж арга хэмжээ авах тал дээр цагдаагийн газраас тогтмол тандалт хийн ажиллана гэдгийг мөн сануулла. За хамгийн гол нь иргэд иймэрхүү зөрчил хэргийн талаарх мэдээллийг цаг алдалгүй хурдан шуурхаан мэдээлж хамтарч ажиллахыг уриалж байгаа юм а. Өвөл хаврын үлрэлт хүний биеийн дархлаас суларч олон тооны архаг өвчин сэдрдгээс гадна хурц халдварт өвчнүүдийн тархалт нэмэгддэг. Эдгээрийн нэг нь менингокийн халдвар юм. За менингокийн халдварын хамгийн хүнд хэлбэрийг нь манайхан гол төлөв хар ярианда цахилгаан менингит хэмээн ярддаг өвчний дэгдэлт юм. За энэхүү өвчин нь Улаанбаатар хотод гарч нас баралт өндөр байгаа учраас аймгийн эрүүл мэндийн газраас тус өвчнөөс урьдчилан сэргийлэх зорилгоор эмч мэрэгжлтнүүдэд сургалт семинар зохион байгуулж байна. Менингок гэдэг нь нэм бөгөөд тус нэг анх 1887 онд Бейсбол Баун гэдэг эрдэмт нь менингитээр өвдсөн хүний нухсны уснаас ялган авч наривчлан судалсан байдаг. За менингок дотор A B C D Z X Y гэсэн олон хэлбэртэй байдгаас өвчний дэгдэлтийн хэлбэр нь гол төлөв А хэлбэрийн менингоктой холбоотой байдаг байна. За менингок нь гадаад орчинд амьдрах чадвараар маш сулны юм. Ийм болохоор 60 градусын халуунд 10 минут, 80 градусын халуунд 2 минутын дотор өвхдөг. За ариутгагч бодисын нөлөөгөөр 1-2 минутын дотор өвхдөг байна. Тасалгааны дулаанд 1-3 цаг орчим, нарны гэрэлд 2-8 цаг орчим амьдрах өвчин үүсгэгчний нь 36-аас 37 градусын дулаанд үржигдэг байна. За менингокийн нэн тээгч халдварын их үүсвэр болдог. Эдгэрсний дараа 3-7 хоног орчмын хугацаанд хүн нэн тээгч байдаг. За иймд менингокийн тээгч маш олон байдаг байна. Зарим судалгаагаар 6 хүн тутмын нэг нь энэ нэнгийн тээгч байдаг ачаа. Өвчин хүмүүсийн өвчний эхний үед микробын гадагш нь ихэр ялгаруулдаг. Үржих таата температур нь 36-аас 37 градус байдаг болохоор хамар залгуур үржээд ханиах
хамар залгуурт үржээд ханиах найтай хойд гадагш тархна. Өөрөөр хэлбэл агаар туслын замаар халдварлагдаг дархлаа нь харьцангуй сул байдгаас болж сургуулийн өмнөх насных нь их өвддөг. Судалгаанаас үзвэл манай улсад энэ халдвар авсан хүмүүсийн 84% нь тэгээс 14 насных нь байдаг байна. Энэ 3 сараас эхлээд Улаанбаатар хотод менингококкийн халдвар гарсан. Энэ баг дэгдэлт хэлбрээр гарсан байгаа. Тэгээд нас баралт өндөртэй явж байгаа учраас эрүүл мэндийн яамнаас менингококк талдвартай тэмцэх түүнээс урчин сэргийлэх нас баралтыг одоо бууруулахад эрүүл мэндийн яамны сайдын албан даалгавар хийсэн. Тэр албан даалгаврын дагуу бид нэр өнөөдөр бүх одоо хүүхдийн чиглэлийн эмчнэр, сургууль цэцэрлэгийн эмч, өрхийн эмчнэр, хүүхдийн больницын эмчнэртэй одоо менингококк талдврын мэдлэг сэргийх юм сургалт явагдаж байна. Мэн түүнээс гадна бид нэр одоо бүх сургалт цэцэрлэгүүдэр менингококкийн хөнгөн хэлбэр нааца баран гэдгийг байдаг тэрийг илрүүлэх үйлчлэг хийгдэх гэж байна. Мэн түүнээс гадна эмнэлгийн ажилчид нөгөө өвчл дамжуулах персоналууд ч одоо өвчин дамжуулах тийм юутай байдаг учраас бүх ажилчдаа менингококкийн нэг тэгч илрүүлэх шинжилгээ хийгдэх ийм ажлууд хийгдэж байна. Мэн сургалт сурчлагыг зохион байгуулах ард иргэдийн дундх менингококкоос сэргийлэх мэдлэгийг одоо баттах энэ одоо юу сургалт сурчлагаанууд хийгдэж байна л да. Тэгэхээр ер нь менингококк талдвар гэдэг маань бид бүгд мэднэ. Агаар туслын замын халдвар мянгаар өсгөгддөг. Одоо хүмүүс цахилгаан менингтэхээр мэддэг юм л да. Нэг юмстай цахилгаан цохол өнгөртөг шиг тийм маш хурдан явцтай 24 цагийн дотор баг асуудал шийдэгдэг юм хүнд өвчин шүү дээ. Тэгэхээр энэг хамгийн гол нь хэн энэ халдварыг эрэг хөөхтөд өгдөг юм бэ гэвэл их эцэг нь баг хүүхдээсээ халдвар өгдөг. Ягд бол халуун амьсгалаар дамждаг. Нөгөө хүүхдээгээ ээж аав нь өнсөх, ахыг ч нүсхээр халдвар дамжуулчихдаг байхгүй. Ягд бол насан туршын хүмүүсд хамар хоолоо нь энэ миндалин гэдэг одоо хамар хоолоо нь залгуурт нь менингококк үүсгэж агуулгадж тэгээд нөгөө дархлаа султай хүүхд төгчих юм талтай байдаг. Ямар хүүхд илүү өвчлөдөг вэ гэвэл эрүүл, пастоозны, мариалик одоо тарган нэг ч өвчлөдөггүй. Хүүхд өвчлөдөг. Одоо Улаанбаатар гарч байгаа өвчнүүд дэгдэлт маань 3 сартаас 8 сартаа хүүхдэд илүү өвчлж байгаа юм байна. Тэгэхээр эцэг эхчүүд бага насны хүүхд нэг хүртэлх насны хүүхдэд бол онцгой анхаарч одоо дархлаагийн сэргээж явах шаардлагатай аль болох ханиад хүрсэн байгаа үедээ ч юм уу эсвэл гаднаас шууд орж ирээд хүүхдэд битгий өмсөөрэ заавал хоолоогоо зайлж ялангуяа давсны уусан бол царуун сармис тийм үү нимбигний уусмалаар хоолоогоо зайлсны дараагаар хүүхдэд өмсөж байгаагаар гизэвлэх байт хоолоогоо бол одоо бол ялангуяа архаг хамар хоолой өвчтэй хүмүүс байдаг шүү дээ бид нар мэдэн тийм энэ хүмүүс бол 5-7 хоног тасралтгүй хоолоогоо өдөрт 3 удаа зайлж явах ёстой нэг зайлхтаа 10 удаа зайл гэдгийг тэгээд 10 хоног завсарлаад дахиад 5-7 хоног хоолоогоо зайлах юм бол үр хүүхдтэй болоод өөрөө өвчлөхгүй гэсэн үг. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь сармисыг одоо сармис ч юм бол нөгөө бактери цэед үеийг бактерийг алж устгах үйлчилгээтэй л дээ. Энэ менингококк ч бактериэр өсгдөг өвчин. Тийм учраас сармисыг бол чанахгүйгээр түүхийгээр нь хоолонд хийж хэрэглэх эсвэл өглөө ороод одоо жижигхэн сармисын хумсыг заажл гэдэг байхгүй. Ингэж хэрэглэх юм бол танай хөөхд болон та энэ менингитер өвчлөхгүй байх бас нэг арга хэмжээ болно. Мөн халуун сүү гэж ядэг. Халуун сүү, халуун арцыг аль болох одоо хөөхтөдөө хэрэглүүлэх ёстой. Витамин С-гээр баялаг хоол хүнс, нимбигний жүйсийг бол хэрэглүүлж явах ийм зайлшгүй шаардлагатай байна л да. Мэн түүнээс гадна одоо олон нийтийн газар болж игэл хөөхтөд битий тэнвэл ялангуяа одоо бол хавар болоод ингээд хөөхтөд их дулаа хувцсанаасаа гараад нимгэн хувцсамсад эхэлсэн байна шүү дээ. Энэ үед ч гэсэн хөөхтөд дааруулахгүй байх зайлшгүй шаардлагатай. Мэн түүнээс гадна одоо сэгэ тогломын газрууд минь та нар минь нэг анхаарат хүүхдүүдийг аль болох баг тоглуулаач ээ хүүхдүүдийг ороод ирсэн нөхцөлд бол хэрвээ ялангуяа ханиад хүрсэн ч юм уу дархлаа сулдсан сул домоо хүүхдүүд бол гэрт нь буцааж өүүлж гараа гэж та нөхдөд зөвлөх байна. Дархлаа сулрсан үед нэн хамар зэлгүүрээс гадагшлан цусанд орох үед менингококкийн цус үржих гэдэг хүүхдийн хамгийн аюултай халдвар төвчнүүдийн нэг үүсдэг нингийн ялгаруулсан хорны нөлөөгөөр олон тооны жижиг судас бөглөрч цусны бүлэгнэлт алдагдсанаар биер цусрахыг тууралд гарна. Толгой өвдөх, чичрүүдээс хүрэх, дөч түүнээс дээш халуурах, бөөлж зэрэг шинж тэмдэг илэрсэн үед эмчид нин яралтай хандах хэрэгтэйг мэрэгжлийн хүн сануллаа. Мэдээллийн хөтөлбөр таамтгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээг танилцуулъя.
Улаангийн сумын 1-р байг буюу Чандунда Хаан банкны шин салбар нэгдлээ. За ингэснээр банкны үйлчилгээ авахын тулд аймгийн төв урж цаг хугацаа алддаг байсан оршин суугчдын хувьд таатай хэрэг болж байна. Монгол улсын сум баг бүрт салбар тооцооны нэгжтэй Хаан банк нийгмийн хариуцлага ухамсарлаж төвөөс аслагдмал амьдардаг иргэдэд үйлчилгээгээ хүргэхийн тулд улам бүр хичээн ажиллана гэдгээ нээлтийн үеэр Увс аймаг дахь Хаан банкны салбарын захирал Өнөр Цэцэг онцлон хэллээ. Хаан банк Монгол улсад хамгийн өргөн сүлжээ олон салбартаа мөн иргэдэд санхүүгийн үйлчилгээ цаг алдуулгын хурдан хүргэхийн тулд тэдэнд ойр дүйт үйлчлэхийг тэргүүн зорилгоо болгодог хамт олон. Өчигдөр Улаангийн сумын 1-р баг буюу Чандамд Хаан банк шин салбараа нээж төвөөс аслагдмал амьдардаг иргэдэд санхүүгийн үйлчилгээ саадгүй хурдан шуурхай хүргэхэд орон нутгийн төвшөнд дахин нэг томоохон алхам хийлээ. Хаан банк хуучин хөдөөж явах банк байхдаа Чандамд салбартаа байсан ч зах зээлийн хүнд жилүүдэд татан буугдсан байдаг. Гэвч ийхүү олон жилийн дараа иргэдэд үйлчилгээ дахин салбар тооцооны төвөө нээж байгаадаа баяртай байгаагаа банкны хамт олон хэлж байлаа. Тус тооцооны төв нь Хаан банкны үзүүлж буй бүхий л зээл хадгаламж зэрэг үйлчилгээг 1-р баг иргэдэд хүргэх бөгөөд шимтгэл хүүний хувьд хотын төвд банкудтай яг адилхан байх юм байна. За манай анх салбар маань бас анх бид нар бас 90 онд Хаан банкны салбар нээж үйл ажиллагаа явуулж байхдаа энэ Чандван сумын иргэдэд зориулж үйлчилгээ үзүүлдэг салбартай байсан юм аа. 91 оноос эхлээд бид нар 98 он хүртэл энэ үйл Чандванд энэ үйл ажиллагаа явуулдаг байлаа. Аа тэгээд бас 90 хэдэн оноос 95 бүхэн мэдж байгаа 95-аас 98 онд банкнуудад нэлээд хүндрэл гарч олон банк хаалга хааж байсан. Тэр хүндрэл биднийг бас тойроогүй дайрсан юм аа. Тэгэхэд бид нар бас энэ салбараа татан буулгаж байсан. За татан буулгаад бас 2000 онд шинчлэгдэж бид нар шинэ хөвшлөгдөөл ингээд үйл ажиллагаа маань хэвээр үргэлжилж цаашдаа хүчин чадал бэхжил сайн ажиллаж явах үедээ та бүхэндээ энэ банкныхаа салбарыг буцааж авчирхайсан гэж байнга зорж бас энэ талаар хүсэж тэмүүлж явдаг байсан. Тэгээ өнөөдөр бас энэ сайхан өдөр бид бүхэн энэ хуучин ажиллаж исэн салбарыг чинь хуучин буйрын дээрээ бид нар буцаж хөрөлцөн ирлээ. За тэгээ хөрөлцөж бид нар буцаад энэ буйрандаа буухтаа бас эрийн цэнд хүрч ирлээ. Хуучин бид нар бол зөвхөн гар ажиллагаатай тооцооны төв байсан бол өнөөдөр онлайн салбарыг энд нээж байгаагаараа бид Хаан банкны ажилтан бид нар туйлах баяртай байна. За та бүхэн бас мэдчил байгаа бах хуучин гар ажиллагаатай тооцооны төв маань гэдэг маань ямар байсан гэхээр Балтайх маань орой болгон гүйлгээ хийгээд та бүхний Улаанбаатар хот руу аж ахуй нэгж байгууллага руу бус хүмүүс рүү шилжүүлсэн мөнгийг гар авиз гэдэг юм бичиж аваад аваачиж өгөөд маргааш өглөө тэр гүйлгээ шивээд тэр гүйлгээ маргааш нь ч юм уу нөгөөдөр нь ч юм уу гэж дансандаа ордог байсан. Тэгвэл одоо энэ үйлчлэгээ бол ерөөсө бид нар хормын төдийд компьютерийн товч дараал энэ үйл та нарын хүссэн гүйлгээ хүссэн дансандаа орох боломжтой ийм онлайн салбарыг нээж байгаа юм аа. За тэгээ энэ салбарыг нээхэд маань бас анханасаа их хүчин зүтгэгч хүчин чармаалт гаргаж ажилласан энэ 1-р багаас аймгийн хурал төлөөлөгчөөр сонгогдсон Батсинд байна. Бараг сонгогдсон өдрөөс эхлээд надад руу маш олон хүсэлтийг бичсэн байнга ярьж энэ салбарыг нээхэд бас нэлээд итгэх гаргасан байгаамаа. За тэгээ сумын удирдлагуудаас байна. Гаа хоёрын дарга маань багийн засаг дарга Эрдэнэ очир маань байран бэлмийн та нар хүрээд ирээч гэж байнга дэмжиж байсан. Тэгээ манай салбарыг ингэж ийм их сайхан дулаан зөөлөн сэтгэлээр үлгэдэж авсан энэ хүмүүстээ бас баярлаа гэдгээ хэлье. Хаан банкны салбар байгуулагдж байгаа тус багийн иргэд баяртай байна. За Чандамд тэтгүүр авдаг 300 гаруй өндөр насны оршин суудаг. Өрдөн тэтгүүрээ авахын тулд заавал аймгийн төв орох шаардлага тулгардаг. Цаг хугацаа эдийн засгийн хувьд хүндрэлтэй байсаач. Харин ийхүү Хаан банкны салбар байгуулагдсанаар эдгээр хүндрэлүүд арилж иргэд санхүүгийн бүхий л төрлийн үйлчилгээг гэрээнхээ дэргэдээс авах боломжтой болж байна. Багийн даргын хувьд бол сэтгэл өндөр байна. Энэ манай энэ 1-р багийн ард иргэдийн хүсэлтээр энэ Хаан банкны хамт олон та аймаг сумын төлөөлөгчдийн хүсэлтээр бидний хүсэлтийг биелүүлж Хаан банкны салбар байгуулж өгч байгаа нөхцөл байдлыг баяртай байна. За ингээд энэ манай ард түмэнд хүсэлт хэлгээд бол Хаан банкны салбараар банк тогтмол үйлчлүүлж байгаарэ гэж хэлмээр байна. Ойр цорын үйлчлэгээ хийх гэж аймаг явдаг байсан удаа тэр үйлчлэгээ өргөжүүлж байгаа гэх баяртай байна. Оо баяртай байлгүй яах вэ? Чиний үү бид нарт аймаг орж автосаар явж тэр үйлчлэгээ хийдик байсан бол одоо бид нар гэрээс гараад одоо үйлчлэгээ маш их ойртож байна. Бас их баяртай байна. Ямар нэг мөнгө шилжүүлэхийн тулд яг дан аймаг ордог байсан. Дан аймаг орно шүү дээ. Автосаар суугаад аймаг орно. Тий.
санхүү талаас нь ч гэсэн одоо бид нарт маш их дэмжлэгтэй энэ чинь их сайхан үйл явдал болж байна. Маш их баяртай байна. Хамгийн сайхан ажил болж байна. Маш сайхан бид нарт одоо хамгийн хоёр ажил болж байна гэж баярлж байна. Салбарын нийлтэд аймаг орон нутгийн удирдлагууд болон агентл хилцээний дарга нар ирж оролцлоо. За хэдийгээр өнгөц харахад банкны нэг салбар байгуулагдж байгаа мэт боловч цаагаараа иргэдэд төрийн халамжийн бодлого өөр бусад үйлчилгээг хүргэх энд амьдарч байгаа хүмүүсийн нийгмийн асуудлыг шийдэх нэгэн хөшүүрэг болж байгааг энд иргэсэд онцоллоо. Орчин үеийн гоо сайхны элит хүмүүжил боловсралтаа Монгол уламжлалаа дээдлсэн гоо охид бэсгүүчүүдийг бэлтгэж дэлхийн гоо сайхны ертөнцид дэлхийн түвшинтэй хөл нийлүүлэн алхах ирээдүйг бэлтгэх эрхэм зорилготойгоор Азийн модель агентлаг нь Усын гоо бэсгүй 2013 тэмцээнийг 4-р сар зохион байгуулах гэж байна. За одоогоор тус тэмцээний бэлтгэл ажил хийгдэж байна. Зулаанхамтын өсвөр охид болон бүсгүүчүүдэд сургалт зохион байгуул шалгарсан охид бүсгүүчүүдийн Усын гоо бүсгүй 2013 тэмцээнд бэлтгэх 5 өнгийн сургалт манай аймагт зохион байгуулагдаж байна. Тус тэмцээний үндсэн зорилго нь орчин үеийн гоо сайхны элит хүмүүжил боловсралтаа Монгол уламжлалаа дээдлсэн гоо охид бүсгүүчүүдийг бэлтгэж дэлхийн гоо сайхны ертөнцид дэлхийн түвшинтэй хөл нийлүүлэн алхах ирээдүйг бэлтгэх эрхэм зорилготой юм а. За түүнчлэн Монголын охид залуусыг гоо зүйн өндөр боловсралтаа болгохт нь боломж олгож гоо зүйн олон талын төрөвчлөсөн сургалт за сургалтанд хамрагдсан охид хөвгүүд бусдаас сод манлайлагч байж үеийнхэндээ үлгэр дуурайл шилдэг болохтон туслах за эмэгтэйчүүдийн гендерийн асуудлыг гарааг бэлтгэж өгөх ирээдүйн эмэгтэйчүүдийн тэргүүлэх байр суурийг бэхжүүлэхэд туслах зомн дэлхийд өрсөлдөх ус чадварлаг загвар өмсөгчдийг бэлтгэх Монгол ирээдүйн иргэнийг төлөвшүүлэх зэрэг олон олон үндсэн зорилгуудыг агуулсан байна. За тус үйл ажиллагааг Азийн модель агентлагын зохион байгуулах бөгөөд энэхүү агентлаг нь 2004 оноос эхлэн туршлага хуримтлуулж 2007 онд бие даасан агентлаг болно өргөцсөн бөгөөд Монголын загварын ертөнцид загвар зохион бүтээх, загвар өмсгч бэлтгэх гэсэн хос үйл ажиллагаагаар хөл тавьж үйл ажиллагаануудыг зохион байгуулдаг юм байна. За тэгэхээр Ус аймагт бас ямар ажиллаар хүрсээрэд энэ вэ? Ер нь одоо энэ дэрж зохион болж байгаа ажлын гол зорилго нь юу вэ? За Ус аймагт Улаангоо хотын гоо өсвөг шалгаруулах ажиллаар ирсэн. Тэгээ энэ ажил маань болохоор 4 сарын сүүлээр явагдана. Тэгээ эхний ээлжинд ажлын хэсэг байгуулах гээд Ус аймагт ирсэн байгаа. Тэгээ энэ Ус аймгийн гоо өсвөг шалгаруулах бас гоо зүүн сургалт бас явуулна. 5 өдрийн гоо зүүн сургалт явуулаад тэр гоо зүүн сургалт явуулснасаа 18-аас 25 насны бүсгүүчүүдийг шалгаруулж Усын ядоо гоо өсвөг тэнд дундаас шалгаруулах тийм зорилготой тийм ажлын хэсэг бас байгуулах гэж ирсэн. Өөр ямар ажлыг зохион байгуулах вэ? Энэ одоо сургалт гоо зүүн сургалтанд ямар ямар хүмүүс хамрагдах вэ? За гоо зүүн сургалтанд бол 16-аас 21 нас хүртэл хамрагдаж болно. 16 наснаас дээш бол хамрагдаж болно. Аа тэгээд зорилго маань болохоор одоо өсвөр насны залуучуудын гоо зүүн сургалтанд хамруулснаар харилцааны соёлтой, тэгээд хүнтэй яаж бас харьцах вэ tie. Тэгээд өөрөө бас яаж хувцлах уу гэхдээ одоо бүхэл талаас нь одоо тийм гоо зүүн сургалтыг залуучуудад явуулах зорилго төрсөн. Тэгээд гоо зүүн сургалтын бас үр дүн нь болохоор Усын одоо гоо өсвөгийг шалгаруулах тийм үр дүнтэй юм арга хэмжээ удахгүй ирэх гэж байгаа. 4 сарын сүүлээр Усын гоо өсвөгийг 2013 тэмцээний зохион байгуулагдана гэж байна тийм ээ. Тэгэхээр энд одоо тэргуун бариг эзэлсэн ихний бариуд орсон өсвөгчүүд маань одоо ямар шаналлыг хүртэх юм бол? За энд тэргүүс одоо Усын гоо өсвөгийг шалгаруулсан бол Улаанбаатар хотод очиж Монголын мис оролцох тийм эрхийг өгнө. Тэгээд бас өөрө Улаангом хотын одоо гоо өсвөгүүдийг өргөмжлөлөөр бас шагнуулна. Усын гоо бүсгүй 2013 тэмцээн нь 2013 оны 4-р сарын сүүлээр зохион байгуулахаар төлөвлөгдөж байна. За энэхүү тэмцээний бэлтгэл ажил одоогоор зохион байгуулагдаж байгаа юм аа. За сургалтанд хамрагдсан шалгарсан шилдэг 20 гоо охтын мисийн тэмцээнийг зохион байгуулах болно. Сургалтанд хамрагдаагүй бол шаардлага хангасан байж болох юм байна. За тус тэмцээний үндсэн зорилго нь гоо охтыг нэг илрүүлж ирээдүйн гоо сайхныг дээдлэн биширэх шүтэх үлгэр дуурайлал орчны нөлөө бий болгох гоо сайхны ертөнцид хувийн нэмрээ оруулахад туслахд чиглэгдэх юм аа. За
тус үйл ажиллагааг ерөнхий зохион байгуулагчаар Азийн модель агентлаг, за Мисс Монголи холбоо, хотын эмэгтэйчүүдийн зөвлөл, аймгийн засгийн тамгийн газар, тэмцээнийг ерөнхий ивент итгэх шагналын санг бүрдүүлэгч байгууллагууд, орон нутгийн телевиз, FM радио, реклам сурталчилгаа, за аймгийн боловсролын газар хамтран зохион байгуулах юм байна. Одоо үзэгч та бүхэн хэсэг хугацааны дараагаар мэдээллийн хөтөлбөр үргэлжлэхийг хүлээн авч үзээрэй.